Танай цаана. За, дискрет бүтэх хичээлийн хэлцэд видео болж байна. За, энэ удаагийнхаа видеогоор бид бүгд за, энэ локийн баслын шинэ бүлгэр рүү орж байгаа. Тэр нь ямар бүлэг вэ гэхээр бюрократийн лог гэдэг бүлэг рүү орж байгаа. За, өнөөдөр хүртэл бид нар бол хэллэг болоод түүнээр хийгддэг лог хөдөлгөөний тусламжлагаар илэрхийллүүдийг бодож исэн. За, мөн тэр үйлслүүдийн шинж чанар, за, логийн хувь тэнцүү байдаг илэрхийллүүдийн тухай. За, ингээд дараад нь тодорхой оюун дүгнэлт талаа. За, тэр оюун дүгнэлтийн үнсэлтээс шалгуулж тогтоол байсан. За, сүүлд нь оюун дүгнэлтийн гаргалгаа хийх гэхээр гаргалгааны дүрмүүдийн тухай. За, тэгэхээр түүний төсөлтөө оюун дүгнэлтийг үнсэлтийн оюун дүгнэлт гаргадаг. За, улмаа Чэрин Баталгийн юм. Арга зүй суралцсан байгаа. Тэгэхээр бодит амьдрал дээр энэ хэллэгийн логикийн за тухайл энэ гаргалгааны аргаар батлах боломжгүй юм оюун дүгнэлтүүд маш их таардаг. За, тухайлбал энд 3 жишээ авч үзье. Батын найз бүр доржийн найз бол. Пүрэг бол доржийн найз биш. Эмд пүрэг батын найз биш гэдэг юм оюун дүгнэлт. Энд хэллэгийн логикоор дүрслэх юм бол батын найз дорж энэ найз болно гэдэг нэг хэллэг байх гэдэг нь. За, пүрэв доржийн найз биш гэдэг хэллэг байх гэж байна. Тэгэхээр пүр батын найз биш гэвэл ингээд шууд хэллэг томьёо ингээд тавих хэрэгтэй. Гурван өөр хэллэг болчих гээд байгаа учраас одоо энэ гурван өөр хэллэг чинь гаргалгааны дүрмүүдээр дүгнэлтийг нь гаргах боломжгүй. За, хүн өгшгүй мөнх. За, Сократ бол хүн тэ. Иймээс Сократ бол өгшгүй мөн. Гэхмэд энэ оюун дүгнэлтүүдийн хэллэгийн логикийн гаргалгааны дүрмүүдээр батлах боломжгүй. А гэтэл нөгөө талаас энэ оюун дүгнэлт бол яг хэвээр тодорхой нэг олонлог өгдөг. Тухайл батын найз гэж байна те. Бүх хүний олонлог өгдөг байна те. Улс төрчдийн гэдэг ийм олонлог, улс төрчд гэдэг ийм олонлог өгдөөд байна. Гэр энэ эдгээр олонлогуудын бүх элементүүд нийтлэг ядаж нэг нийтлэг юу хийх шин чанартай байна. Манай нөгөө талтай яг бүлэр тухайн олонлогийн дэд олонлог өгдөг. Айлс үл нэг элемент өгдөг. За, тэр хүн гэдэг олонлогоос Сократ гэдэг нэг элемент өгдөж байгаа шээ, тэ. За, тэр улс төрчд гэдэг олонлогоос тэ улс төрч эмгтээчүүд, эмгтээ улс төрчд гэдэг бас нэг дэд олонлог өгдөж байгаа. За, ингээд тэр өг дүнх дээр нь юу гэж юм бэлэр тэр өгдсөн элемент юм уу? Тэр дэд олонлог нь мөн анх өгдсөн олонгийнхоо тэр шин чанарыг агуулна гэдэг нотолж байгаа. Тэгэхээр ямар ч элемент бол эх олонгийнхоо шин чанарыг хадгална. Дэд олонлог ч байна. Тэгэхээр энэ оюун дүгнэлт бол өөрөө үндэстэй байгаад гэдэг. Гэтэл бидний хэрэглэх аппаратууд маань энийг нотолж чадахгүй байна. Тэгэхээр ийм тохиолдолд бид нар яг хөөр зайлшгүй хэллэгийн логикийг цааш нь өргөдөх ийм хэрэгцээ шаардлага өсч байгаа. Энэ үднээс бид нар яг хөөр тухайлбал тодорхой нэг олонлогийн хувьд энэ хэллэгийн логикийг хэрэглэх юм боломжтой болох юм хэрэгцээ шаардлага байна. За, ингээд яг энэ хөлөөр бид нарт ахиад ямар нэгэн олонгийн хувьд тэр олонгийн
тодорхой хэсэг элементийг нэг дүнэн байдаг, тодорхой үлдсэн элементүүдийг нэг худлаа утгатай байдаг. За тэр тухайн олонгийнхаа элементүүдийн шин чанарыг тодорхойлсон юм нотлохоо хэрэгтэй болж байна гэсэн. Өөрөөр хэлбэл тухайн олонгийн тодорхой элементийг сонгож аваад ашиглахад хиллэг болдог. Өөрөөр хэлбэл тухайн элементийг үнэн эсвэл худлаа гэдгийг тогтоож болох үед тийм нотлох өгүүлбэр хэрэгтэй болж байна л гэсэн. За тэгээд түүний түүлж үүж нэгвэл ямар нэгэн ийм олондгийн шин чанарыг тодорхойлсон бөгөөд элементийн тодорхой элементийн хувь тэр олонгийнхаа тодорхой элементийн хувь хэллэг болж байгаа тийм нотлогоо тэр ийм олондгийн дээр тодорхойлгдсан предикат гэнэ гэдэг. За энэ предикат гэдэг үг нь латин хэлний үг. За орчуулах юм бол за нэг өгүүлгдэх хүн, өгүүлх хүн гэсэн утгатай юм. Тухайлбал яаж нөхөд төр өмнөх жишээн дээр бол Сократ өгшгүй мөнх байх тухай. А нөгөөх нь бол уран илтгэж байх тухай. Ийм шин чанарыг нь тодорхойлоод байгаа. Ийм предикат байна гэж. Гэж байна. Тэгэхээр предиката бид нар болох бол хувьсгч оруулаад ингээд тэмдэглэж байгаа. За мөн тэр хувьсгч нь өөр ямар олонгийн элемент байх ёстой вэ гэдгийг тодорхой зааж өгч ийм шаардлага байна. За тухайлбал бодиттой олонлог дээр тодорхойлогдсон за энэ AX гэдэг предикат. За тэр нь X гэдэг тэр хувьсгч нь 5-аас их байх гэдэг ийм нотлого байна гэсэн. За тэр X гэдэг энэ хувьсгч нь 5-аас их тохиолдолд энэ нотлого өгүүлбэр маань үнэн байна. За 5-аас бага үе тэнцүү үед бол энэ нотлого өгүүлбэр маань худлаа байна. Тэгэхээр энэ олонгийн шин чанарыг бол зааж байна гэж ингэж ойлгож байна. За 2 3 дугаар жишээ нь мөн ялгаа авахгүй. Нотлоо өгүүлбэр болон за тэр нь ямар үнэн байх нэг хэсэг элемент байна, худлаа байдаг бас нэг хэсэг элемент байна гэдгийг хэлнэ. Хайчих болно. За ингэхээр сая би төрчин шин дээр хэллээ. Тэр предикат маань тодорхой элементүүдийн хувьд үнэн байгаад байдаг, тодорхой элементүүдийн хувьд худлаа байгаад байдаг. Тэгэхээр өөрөөр хэлбэл шууд энийг хэллэг гэж авч үзэх боломжгүй, хэллэг биш, өөрөөр хэллэг биш. А яг үгээр тэр ийм олгосоо яг тодорхой нэг элемент сонгоод аваад тухайлбал X гэдэг хувьсгийн хооронд 0.5 гэдэг тоо сонгож авбал 0.5 нь 5-аас их гэдэг нотлоо хэллэг нотлоо болно. Өөрөөр хэлбэл хэллэг болно гэсэн. За 5-аас их худлаа учраас энэ бол худлаа утгатай нотлоо буюу хэллэг болчихж байгаа тийм. За 13 энэ хувьсгийн хооронд 13 бол авахлаар 13 бол анхны тоо мөн байна. Тэ? Тэгэхээр энэ нотлогоо бол үнэн утгатай хэллэг болж байгаа жишээтэй. За ингэхээр энэ предикатууд маань яг чинь үүлээ зайлшгүй ямар олонлог дээр тодорхойлогдож байна вэ гэдэг нь заавал өгөгдөж явах ёстой болж байгаа гэсэн. Жишээлбэл бүр өмнө жишээтэй бүх хөшөө мөн гэдэгтэй хүмүүсийн олонлогийн тухай яригдж байгаа. Тэн дорх шин тэгш үнд X нь бол тэгш үнцгт болно гэдэг юм. Бүх тэгш үнцгтүүдийн олонлог дээр яригдж байна. За гэтэл зарим нэг хиллэгийн үед ямар олонлог дээр тодорхойлогдсон тодорхой өгөгдөөгүй байж байна. Энэ тохиолдолд бид нэр тухайн предикатыг бол
ямар олон зүйл дээр тодорхойлогдсон гэж үзэх вэ гэдэг юм асуудал бид нарт тулгарч байгаа. За тэгэхээр математик хамгийн их олонгийн тухай асуудал хөндөгддөг. За тэгвэл математик логикт бид нар бас яг хөвгөлөр энэ ертөнцийн бүх юмыг тэ бүх объектыг амтай байна уу, амгүй байна уу тэ. За үзэгдэл байна уу? Тэр бүгдийг нь элемент болгодог бүгдийг агуулж яддаг хамгийн том юм олон зүйл байдаг гэж. Үзвэл түүнийг нь бид нар универсал олонлог гэд. За ингээд тэмдэглэж. Тэгэхээр өөрөөр хэлбэл ямар нэгэн предикатын тодорхойлогдсон олонлог заагдааг бол бид нар түүнийг нь универсал олонлогийн хувьд тодорхойлогдсон ийм предикат байна гэдэг. Ингээд явж үзнэ гэсэн. За нөгөө талаас предикат бол тодорхой олонлогийн хэд хэдэн элементүүдийг тодорхойл их багын тэнцүүгийн тэнцүү бишийн за өндөр намын тий сайхан мухайгийн гэдэг юм уу ингээд харьцуулсан байдалтай тийм ийм харьцаа байдлаа предикат тодорхойлогдох ийм шаардлагатай байдал үүсч болно. Өөрөөр хэлбэл предикат бол нэг буюу түүнээс олон хувьсчаас хэд хэдэн хувьсчаас хамаарсан байж болно. За ийм учраас бид нар бол яг хэвчлэн энэ n байрт предикатыг тодорхойлох хэрэгцээ шаардлага гарсан. Тэр маань юу гэж тодорхойлогдож байна гэхээр тодорхой нэг олонлогийн хичнээн тооны элементүүдийн хоорондын харилцааг тодорхойлсон байна вэ буюу өөрөөр хэлбэл хичнээн тооны хувьсчаас хамаарч байгаа илэрхийлж байгаа тэр илэрхийллийг л n байрт предикат гэдэг. Гол 3 элементээс хамаарч байвал 3 байрт предикат, 5 элементээс хамаарч байвал 5 байрт предикат гэж ойлгоно гэх мэтэр юм гэсэн. За тухайлбал бодиттой олонлог дээр x хувьсч нь r хувьсчаас их байх тийм 2 байрт предикатыг тодорхойлж болно. Тэгэхээр нэг хувьсч нь байхгүй тохиолдолд энэ предикат өөрөө бүрэн биш байгаа байхгүй. Тэгэхээр заавал энэ хоёр хувьсч нь өгдөгжэйж энэ предикат тодорхойлох боломжтой болж байгаа гэсэн үг юм. За, оюутнуудын олонлог дээр за x, y гэдэг хоёр оюутан бол хичээл хамт хийдэг. Хамтарч хийдэг. Ийм олонлог тодорхойлж болно. За, нөгөө талаас бүр универсал олонлог дээр тийм. За, x гэдэг сургуулийн y гэдэг оюутан бол z гэдэг хичээлийг судалж байгаа тоо. Ийм предикат тодорхойлж болно. Тухайлбал те олон ус ёлоо матрикс сургуулийн програмжийн тэнхмийн оюутан баттур за дискрит бүтц хичээлийг судалж байгаа сонгон судалж байна. За үнэхээр програмжийн тэнхмүүд баттур гэдэг оюутан байгаад за тэр нэм дискрит бүтц хичээлийг судалж байгаа юм хэллэг үнэн болно. За аль нэгэн бодлоо бол энэ сайн арсан жишээн дээр энэ хэллэг бол худлаа болж байна. За тэгвэл тухайн олонлог дээр тодорхойлогдсон предикатын хувьд предикатыг үнэн утгатай болгодог тийм элементүүдийг агуулсан нэг хэсэг олонлог байна. За мөн тухайн предикатыг худлаа утгатай болгох тийм элементүүдээс авсан өөр нэг олонлог байна. Гэтэл хоёр дэд олонлогт хуваачиж байгаа. За энэ хоёр дэд олонлогт
хуваалж байгаа энэ хуваалтыг бид нар тойлбар PX гэдэг энэ вертикалыг үнэн байлгадаг хэд олондгийн үнний олонлог. Окей. А. Хотлоо байдаг тэр хэсэг нь үнний олонгийнх нь гүйцэх байдлаар тэмдэглэж байна. Үнх юм бол энэ хоёр олонлог бол хоорондоо үл өгтөх олонлог байна. Энэ үнний олонлог за худлаа байдаг энэ олонлогод тий худлын олонлог энэ хоёр бол хоорондоо огтлцохгүй. Өөрөөр огтлцох юм бол тэнд парадокс байгаа байхгүй юу? Тэгэхээр парадокс байхгүй. Нэг бол үнэн бай. Тэг. Хэллэг. Нэг бол худлаа байна. Хэллэг болж. За нөгөө талаас энэ хоёр олонлогийн гүйцэлт нь нэгдэл нь өөрөө энэ олонлогийн бүрэн тодорхойлж явах хэрэгтэй. Түр ямар нэгэн энэ предикатор тодорхойлогдохгүй тийм элемент тухайн олонлогт байх боломжгүй гэсэн үг. За ингээд тэмдэглэжүүл бид нарт бол энэ предикатын логик төр хэллэгийн логикийн үйлдэлүүдийг энэ предикатын логикийн үйлдэлүүд болгож тодорхойлох боломжтой. Багшин. За тухайлбал m олонлог дээр байгаа px гэдэг предикатын хувь m олонлог дээр тодорхойлогдоод за түүний худал утгатай байдаг тийм хиллэг байдаг утгуудад олонгийнхоо элементүүдэд хиллэг байдаг тийм элементүүдэд үнэн утгатай бус тохиолдолд нь худал утгатай хэллэг болдог. Тийм предикатыг за өгсөн предикатынхаа үгүйсгэлгээд ингэж тэмдэглэдэг. Энэ өөрөөр предикатын үгүйсгэл нь өөрөө бас предикат байна. Гэтэ яг анх өгсөн предикатын үгүйсгэл предикат байна л гэсэн үг. За түүнийг Венн диаграммаар зурж төсөлвөл дараах байдлаар. Тэгэхээр энд бол манай олонлогийн үнний олонлог байна. Энэ түүний гүйцэлт юм гэсэн үг. Тэгэхээр үнний олонлогийн үнэн байдаг утгуудад худлаа утгыг харгалзуулдаг. Худлаа байдаг утгуудыг үнэн утгыг харгалзуулдаг тийм предикатыг үгцэн предикат юм. Үгүйсгэл хийнэ гэж ингэж болох. За хоёр байрт үйлдэлүүд хоёул ийм болно гэдэг тодорхойлогдсон байдаг. За тэгээд тэр хоёр предикат дээр хийх үйлдэлүүд мөн том олонлог дээр тодорхойлогдсон. Предикат байна. Тухайлбал ийм олонлог дээр тодорхойлогдсон PQ гэдэг хоёр предикат хоёулаа нэгэн зэрэг худлаа байдаг тийм элементүүдийн хувьд зөвхөн худлаа байдаг. Энэ хоёр предикатын аль нэг нь үнэн хэллэг болдог тийм элементүүдийн хувьд үнэн утгатай байдаг тийм предикатыг өгсөн хоёр предикатын дизюнцгээд за ингээд нь дизюнцгээд тэмдэглэж байна. Яг тэгэхээр энэ m олонгийн чинь элементүүдийг нөгөө предикатынхаа хувьсгчийн орон сонгоод авчлаар энэ чинь хэллэг болчих учраас бид маань хэллэгийн логикийн үйлдэлээ ижилхэн үйлдэл хийж болно гэсэн үг. Дизюнкц бол хоёр атом мэдлэг хоёлаа хотлоо үед хотлоо утгатай байдаг ядаж нэг нь үнэн үед үнэн байдаг. Тэгэхээр энэ предикатын нөхцөл бол хоёр предикатын хоёулангийн хотлоо хэллэг болгодог тийм элементүүдийн хувьд хотлоо байна. За ядаж нэг нь үнэн утгатай болдог үнэн утгатай хэллэг болдог тийм элементүүдийг үнэн байх учраас энэ дизюнкцийн нөхцөлийг хангаж байгаа юм. За үүнтэй ижилээр төстэй байдлаар конъюнкцийг тодорхойлж болно. Хоёр предикат
Хоёулаа нэгэн зэрэг үнэн байх тийм утга элементүүдийн хувьд үнэн байдаг. За бусад элементүүдийн хувьд худлаа гэдэг тийм предикатик. Энэ хоёр предикатийн дизъюнкт гэдэг. Конъюнкт гэж нэрлэв. За дизъюнкт бол тухайн хоёр предикатийн үнний олондгуудын огтлцол байна. Ядаж нэг нь хамааран шүүд. За конъюнкц бол аль алинд нь заавал хамаарч явах учраас огтлцолт нь байх нь байна. За импликац тодорхойч болно. Тэгэхээр PQ гэдэг хоёр предикатын хувьд PX нь үнэн утгатай. А QX нь худлаа утгатай байх хэллэг болдог. Худлаа утгатай хэллэг болдог. Тийм элементүүдийн хувьд зөвхөн худлаа утгатай байдаг. Бусад элементүүдийн хувьд үнэн утгатай байдаг. Тийм хэллэгийг энэ PQ хоёр предикат импликац гэж за ингэ тэмдэглэчихье. За эквиваленцийг бол энэ хоёр предикатын хуулаа нэгэн зэрэг ижил утгатай байдаг. Хуулаа үнэн утгатай байж болно. Эсвэл хуулаа худлаа утгатай байж болох тийм элементүүдийн хувьд үнэн байдаг. За ялгаатай утгатай үед бол худлаа байдаг тийм предикат энэ хоёр предикатын эквиваленц гэж нэрлэе. За тэгэхээр импликацийн үнний модуль дараах байдалтай. За эквиваленцийн үнний модуль дараах байдалтай байх нэ. Өөрөөр хэлбэл бид нар предикатуудтай логикийн үйлдэл хийх боломжтой болоод өргөдөж чадлаа гэж ингэж ойлгох хэрэгтэй. Та ингээд хад ач холбогдлын үед маш чухал хоёр предикатыг одоо авч үзье. Тэгэхээр m олонлог дээр үүгдсэн одоо px гэдэг предикатын үед m олонлогийн бүх элементийн үед px гэдэг энэ предикат үнэн утгатай байна. Нэгдүгээр нь. А нөгөөх нь тэр m олонлогийн ядаж нэг элементийн үед энэ px гэдэг энэ предикат үнэн утгатай байна. Өөрөөр хэлбэл px-ийг үнэн утгатай байлгадаг тийм ядаж нэг элемент m олонлогт орсон байна гэдэг нь хоёр нотлох бол маш чухал хоёр нотлох. За эдгээр хоёр нотлох тухайл эхний нотлох болох тийм энэ олонлогийн бүх элементийн хувьд үнэн байна гэдгийг томьёо бичгтээ тохиолд ол гэдэг үгний эхний үсгийн тусламжтайгаар гэж бичих нь авчаар бичих нь гэсэн. Өөрөөр хэлбэл m олонлогийн бүх элементүүд px гэдэг предикат үнэн байна гэдэг ийм нотлогоо хэлж байгаа гэсэн. Тэгэхээр нэгэнт энэ маань нотлогоо болдгийм бол энэнийг одоо яг үнэн эсвэл худлаа болохыг нь зарчмын шалах боломжтой гэж. За нөгөөх нь оршихуйн контр. Энэ юу гэж өгөхлөв? PX предикатыг үнэн утгатай байлгадаг тийм ядаж нэг ширхэг элемент энэ ийм олонлогт байна гэдгийг нотолж бичиж байгаа ийм нотлогоо бол. За тэгвэл энэ хоёр нотлогын хувьд бид нар бүх элемент гэдгийг төлөөлж байгаа тэр тэмдэглэж байгаа тэр тэмдэглэгийг бид нар ерөнхийдлийн квантер за ядаж нэг элемент оршин байна гэдгийг нотолж байгаа тэр квантрыг бид нар оршихуйн квантер гэдэг тэмдэглэлээ. За тэгвэл бүх элементийн хувьд ийм тэр px гэдэг предикат үнэн байна гэдэг нотлохоо үнэн юм уу худлаа юм уу гэдгийг шалах хэрэгтэй байна.
Тэр бүх элементийн хувьд үнэн гэдэг батлаж болно. Ядаж нэг элементийн хувьд яг бүх элементийн хувьд тэр PX гэдэг предикатын хотлоо юм гэдгийг бас нотолж болно. Тэгэхээр предикат нь өөрөө хэллэг биш боловч ан контр хэрглээд бичсэн илэрхийлэл бол өөрөө хэллэг бол. Яг гэж яах вэ? Үнэхээр бүх элементийн хувьд биелждэг бол үнэн байна, тий? За тодорхой элементийн хувьд биелдэггүй байх юм бол энэ хотлоо болчихно гэсэн үг. Тэгэхээр үний юм хотлоо юм уу гэдгийг нотлох боломжтой гэсэн үг. За тэгвэл энэ хэллэгийг нотлохын тулд бид нарт бол яг үгээр үнэн гэдгийг нь нотлохын тулд бүх элементийн хувьд биелдэг гэдгийг харуулах шаардлагатай болно. Харин худлаа гэдгийг үтүүлэхин тулд ерөөсөө ганц л элемент байхад худлаа. Бүх элементийн хувьд үнэн байна гэсэн. Энэ нэг элементийн хувьд худлаа гарчлаа шээ. Тэгэхээр бүгдээрээ биш вэ? Худлаа байна. Гэт ингээд энэ хэрэглийг худлаа болохыг нотлоход бол ганц элемент хангалттай гэсэн. За жишээ. За натурал тоон олонлог дээр өгдсөн за Qn гэдэг предикат байна. За энэ 2-ийн 2-ийн n зэрэг төр нэмэх нь 1 гэдэг энэ тоо бол анхны тоо байна гэдгийн предикат. Тэр энийг яг хөөхлөр предикатыг тэгвэл энэ ямар ч натурал тооны хувьд энэ анхны тоо байд юм уу юм уу? Өөрөөр шалгах хэрэгтэй бол там бол. Тэгэхээр түүний товчор дурын натурал n-ийн хувьд 2-ийн 2-ийн n зэрэгт нэмэх нь 1 нь анхны тоо байна гэдэг юм. Хэллэг нотлогоог шалгах хэрэгтэй, шалгаж болно гэсэн. За тухайлбал энэ нотлог бол 1 2 3 4 гэдэг энэ тохиолдлуудад үнэн байна. За тэгэхээр энэ тохиолдлуудад үнэн байна гэдэг нь энэ нотлог үнэн гэдгийг нотолж чадахгүй. Тэгэхээр ягаад тэгэхээр натурал тоо олонлог өөрөө төгсгөлгүй олон элементтэй учраас бүх элементийн хувь шалгах шаардлага гарч байгаа гэсэн. Тэгэхээр бүх элементийн хувьд яаж шалгах вэ? А тэгвэл үнэн гэдгийг нотлоход хүндрэл дараад ирж яана гэсэн үг шүү дээ. За тэгвэл энийг худлаа гэдэг талаас нь яваад үзье. Тухайлбал n тэнцүү 5 үед 2-ийн 2-ийн 5 зэрэгт нэмэх нэг буюу 2-ийн 32 зэрэгт нэмэх нэг гэдэг тоо бол 641 тухайгддаг тоо юм байна. Өөрөөр Qn гэдэг предикат бол Q5 гэдэг хэллэг дээр ихэр худлаа болчихж байгаа. Тэгэхээр энэ Q5 гэдэг хэллэг дээр худлаа болчихж байгаа нь өөрөө энэ өөрөө дурын натурал n-ийн хувьд тий Qn боёо 2-ийн n-ийн n зэрэгт нэмэх нь 1 гэдэг энэ тоо бол анхны тоо байна гэдэг энэ хэллэгийг худлаа гэдгийг баталж чадж байна гэсэн үг. За тэгвэл тэгвэл натурал тоо олон дүгээр дандаа ингэж тодорхой элемент аваад худлаа гэдгийг батгах хангалттай юм уу гэдэг. Тэгэхээр тийм боломжгүй байдаг тухай жишээ. За натурал тоо олон дүгээр тодорхойлогдсон. N-ийн 3 зэрэгтэр нэмэх нь 5n гэдэг тоо бол 6-д хуваагдана. Тэгвэл дурын натурал тооны хувьд энэ хэллэг ямар утгатай байна вэ гэж. Тэгэхээр тухайлбал 1 2 3-ыг ордуулад бичгэн үнэн байгаа юм байна. 1-ийг ордуулахаар 1 дээр 5 гэдэг нь 6 байна. 2-ийг ордуулахаар 2 дээр 10 гэдэг нь 12 юм байна. 3-ыг ордуулахаар
27 одоо 15 гэдэг юм бид 40 байна ингээд болчих юм байна ингээд. За тэгэхээр энэ нь өөрөө юу гэж нэв гэхэл энэ хиллэг бол өөрөө үнэн байж чадахгүй байна гэж. Үнэн гэдгийг нотлоход хангалттай биш ээ гэсэн. Тэгэхэд үнэн гэдгийг яаж нотлох юм бэ? Тэгэхээр үгцэн олонлогийг биш үгцэн томьёог хувиргаад дараах хэлбэртэй бичиж тийм. Яг ингээ хоёр нэмтгэн болгочихлоо гэсэн. Тэгэхээр дараалсан 3 тооны үржүүрвэл ямагт 6 тоогдно. Өөрөөр хэлбэл эхний нэмтгэн 6 тоогдно. За 2 том 6 гэдэг үржүүрвэл тавчар 6 тоогдно. Тэгэхээр нийт нь 6 тоогдчих. Тэгэхээр ямар ч натурал тоо авахд энэ хоёр нэмтгэн хоёулаа 6 тоогдож байгаа учраас энэ дурын натурал энэ хэвд бол n-ийн бүгд нэмтгэн 5n гэдэг тоо бол 6 тоо гэдэг байна гэдэг энэ хиллэг үнэн хиллэг байна гэсэн. За бид нар түрүүн хоёр каунтер байх тухай ярьсан. Нэг нь ерөнхийдлийн каунтер нөгөөх нь оршихын каунтер. За PX гэдэг оршихын каунтерийн хувьд өөрөөр PX гэдэг энэ предикатыг үнэн байлгадаг тийм утгатай ядаж нэг элемент m олонлогт оршин байна. Өөрөөр m олонлог бас олдно гэсэн юм утгатай гэсэн. За тэгэхээр энэ оршихын каунтер үнэн гэдгийг нотхын тулд нэг элементээ олчих юм бол үнэн гэдгийг нотлогчлаа гэсэн. Харин ямар нэг элемент олдохгүй өөрөөр бил ямар ч элементийн үед энэ олдохгүй байв л энэ оршихын каунтер хотл утгатай хэллэг болно гэсэн. За жишээ натурал та олонлог дээр n-ийн кубээс хасах нь 14n-ийн квадрат нэмэх нь 49n-ээс хасах нь 1 гэдэг юм предикат өгдсөн байна. Тэгвэл энэ хиллэг үнэн утгатай байх тийм натурал та олдох уу? Тэгээ энэ хариулахын тулд тухайл бид нар юу гэж яана вэ гэхээр эн тэн гэдэг энэ предикат үнэн байдаг нэг тийм натурал тоо олдно гэдэг энэ хиллэгийг үнэн эсвэл худлаа гэдгийг нотлоход хангалттай боллоо гэсэн. За тухайлбал C1, C2, C3, C4 гэдэг энэ тооны хиллэгүүд бол худлаа байна. Шалгаж байна. Тэгэхээр эдгээр нь худлаа байна гэдэг нь ерөөсөө ийм тоо олдохгүй гэсэн үг биш үл. Тэгэхээр түүний цааш нь яаж яана гэхээр одоо энэ өгцөн предикатын хувьд өгцөн томьёог нь ийм хэлбэртэй хувиргачих. Тэгэхээр одоо яах гэж байна гэхээр n тэнцүү 7 гэдэг тоо аваад үзье тийм. 7 гэдэг тоо аваад үзэхлээр тэг болчихно. Тгээс нэгийг хасаад хасах нэг чинь тгээс баг. Өөрөөр хэл үнэн болж байгаа учраас энэ хиллэг үнэн утгатай гэсэн. Энэ 7 байхад наадах чинь үнэн байгаа учраас тэр олдох шиг ядаж нэг тоо 7 олдох шиг ядаж нэг тоо бидний олчихчих. За дараагийн жишээ. Натурал тоо олонлог дээр за n-ийн квадрат дээр нэмэх нь 2n, нэмэх нь 3 гэдэг тоо 7-д хуваагддаг гэж авч үзье. Тэгэхээр натурал тоо олонлог дээр энэ n-ийн квадрат дээр нэмэх нь 2n, нэмэх нь 3 гэдэг энэ предикат 7-д хуваагддаг байдаг тийм натурал тоо олдно гэдэг ийм хиллэг авч үзье.
За тэгэхээр долоод хуваагдана гэдгийг бид нэр юу гэж ойлгох вэ гэхээр ямар ч натурал ток долоод хуваагдах үйлдэлээр нь ийм хэлбэртэй бичиж болно. Долоод хуваагд хуваагддаг тоо байж болно. Долоод хуваахад нэг үлддэг тоо байж болно. Хоёр үлддэг тоо байж болно. Гэх мэтлэн долоод хуваахад 6 үлддэг тоо байж болно. Тэгвэл өгсөн томьёог заа нэг натурал таа 7 гэдэг нэг хүний хэлбэртэй бичснийгээ цааш нь ялгаа бичвэл за ийм хэлбэртэй илэрхийл гаргаж авч болно гэсэн. За эхний нэмэгдэх юм бол 7 гэдэг үржигдэхүүн төвш 7 тоогдох юм байна. Тэгэхээр энэ сүүлийн 3 нэмэгдэхүний 7 хуваагдсан гэдэг нь хэсгээс л одоо энэ тоо 7 хуваагдсан хэсэг нь хамаарах гэдэг. За и гэдэг чинь нөгөө тик 1 2 3 4 5 6 шүүд. За тэгэхэд энэ 3 тохиол бүгдэнд нь 7 хуваагдчихвэл анх үгдсэн тоо 7 хуваагдсан. Өөрөөр хэл тийм илэрхийл болдгийг гэсэн. За үгүй бол алдахгүй гэсэн. За тэгэхэд ийгийн утгуудад тий 3 тэг үед 3 байх юм байна. За 1 үед 6 байх юм байна гэх мэтлэн яах вэ? 6 үед 51 буюу айл нь ч 7 тоогдохгүй байна. Өөрөөр хэл энэ 7 тоогдохгүй байна гэдэг чинь анх үгц нөгөө n квадраттай нэг нь 2 n нэг нь 3 гэдэг тоол 7 тоогдох том олдохгүй байна гэсэн. Олдсонгүй гэсэн. Тэгэхээр энэ n квадраттай нэг нь 2 n нэг нь 3 гэдэг тоо 7 тоогддаг ямар нэгэн натурал тоо оршин байна гэдэг энэ хэллэг хотлаа болж таарлаа гэсэн. За энэ хүрээд мэдрийн өнөөдрийн хичээл дуусч байна. За өнөөдрийн хичээлээр бид нар юу үзүүхлээр хэллэгийн логик өргөтгөд предикатын логикийн тухай авч үзлээ. За предикат гэдэг нь юу болох талаар, за предикат дээр ямар үйлсүүд хийж болдог талаар, за мөн хамгийн их анхаарал татчих онц чухал надлагаа болох тийм бүх элементийн хувьд үнэн байх надлагаа боё. Түүнийг яаж шалгадаг тухай, за ядаж нэг элементийн хувьд үнэн байх надлагаа боё. Оршин квантер хэрэгсэн хэллэг үнэн байгаа эсхийг яаж халах тухай авч үзлээ. За ингээд дараагийн хичээлдээ бүгдээ энэ предикат логикийн гаргалгааны талаар үзэж судлах болно. Анхаарал тавьсанд баярлалаа.